ойлгож байгаа гэж үзэж болох уу? Сая найруулгын заналаар ингээ орсон учраас байнгын орооны тогтоолыг бас одоо хэлцгэд энийг бас одоо юу гэдэг нь протоколд оруулах хэрэгтэй гэж би үзэж байна. Тийм байнгын орон дарга сонсож байгаа бах найдаж байна. Хоёрдугаарт нь тэр хотын статусын асуудлыг бас энэ эхний үйлрэлд багтааж оруулж ирэхээс гадна улс төрийн намын тухай хууль сонгуулийн үйлийг хэзээ оруулж ирэхээр ярьсан бэ? Улс одоо өөрөөр хэлэх юм бол 5 сарын 25-наас хэрэгжнэ гэж ойлгохоро нөгөө намын статус нөгөө бидний баталсан юмнууд чинь сонгуулийн өмнө юу яанштай хүчин төгөлдөр болно. А хоёрдугаарт нь энэ юун дээр ямар зүйл орж ирж байгаа вэ гэхээр нэг жилийн дотор батлахгүй гэдэг заалт чинь яваад орно сонгуулийн үйл. Тэгэхээр сонгуулийн үйлийг хизээ батлах юм. А ард нийтийн санал асуулгыг хизээ явуулж хизээ дуусгах юм. А дээрэс нь нөгөө улс төрийн намын тухай хуулийг хизээ өргөн баригдаж хизээ батлах юм бэ? Энэ асуултууд дээр тодорхой хариулт авъя. За бием цогтой асуултанд хариулна. Зя Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт дагаж бүрдэх шилжих журмын тухай хууль гэж одоо бид хэлсэж байгаа. За энэ хуулийн дээр за нэгдүгээр зүйлт нь Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нийцүүлэн холбогдох хуулийг шинчлэн батлах хүртэл хугацаанд тухайн харилцааг зохицуулж ирсэн хуулийг баримтлах гэж орсон байгаа. А тийм болохоор үндсэндээ тухайн харилцааг зохицуулж ирсэн хуулийг шинчлэн батлах хүртэл хугацаанд энийг бидний дэмжиж баталчих юм бол хуулиуд хэвээр явна. Өөрөөр хэлэх юм бол та одоо бас улс төрийн намын тухай хуультай холбоотой асуудал асууж байна. Энэ дээр бол улс төрийн намын тухай хуулийг хизээ батална. Тэр өдрөөс хойш улс төрийн намуудад одоо үндсэн хуулинд орсон нэмэлт өөрчлөлтийн үйлчлэл үйлчилж эхэлнэ. Бүр тодорхой хэлэх юм бол 20 оны одоо 6 сард болох сонгуульд улс төрийн намууд хуучин одоо мөрдөж байгаа хуулиараа оролцох бололцоотой. Бололцоотой. Өөрөөр хэлэх юм бол бид нар өнөөдөр тэр улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгыг хизээ батална. Одоо мэдээж 19 онд амжилт баталж амжихгүй бах. 20 оны одоо эхний сонгуулиас амжихгүй бах. Тийм болохоор тэр батлсан өдрөөс хойш үндсэн хуулийн өөрчлөлтөд холбогдуулж улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгыг батлсан өдрөөс хойш тэр улс төрийн намын тухай хуулийн одоо 1% заалт улс орон даяар үйл ажиллагаа явуулах гэсэн заалтууд хэрэгж эхэлнэ. А тэр бол одоогийн хүчин төгөлдөр үйлчилж байгаа улс төрийн намын тухай хуулиараа улс төрийн намууд 801-с дээш хүнтэй байгуулагдах сонгуульд оролцох бололцоо боломж нь бүрдэх ийм байдлаар явна. А бусдаар одоо юу гэдэг нь мушгиж яриад ерөөсөө зөвхөн одоо 20,000-аас дээш одоо бид нар сонгогчдын 1% оролцсон шүү дээ. Энийгээр одоо улс төрийн намуудыг ирэх сонгуульд оролцох бололцоо боломж нь хаах гэж байна гэж одоо ойлгож одоо мушгиж ярьж болохгүй. Энийг одоо бас ард иргэдэд болон улс төрийн намууд бас хандаж бас хэлэх нь зөв байхаа гэж одоо бодож байгаа. За сонгуулийн тухай хуультай холбоотой заалт бол бас яа харахгүй ярих хэрэгтэй асуудал. Үндсэн хууль маань хүчин төгөлдөр болох хугацаа тийм үү? 2020 оны 5 сарын 25-нд бид нэ тогтцсон. А бид нар ихтэй 2020 оны 6-аас сонгуул явуулна. А тийм болохоор үндсэн хууль маань хүчин төгөлдөр болох хугацаа тийм үү? 2020 оны 5 сарын 25-нд бид нэ тогтцсон. А бид нар ихтэй 2020 оны 6-аас сонгуул явуулна. А тийм болохоор сонгуулийн тухай хуулийг бол одоо бид нар зайлшгүй одоос хөндөж ярих шаардлагатай болох байхаа гэж бодож байна. Өөр асуулт юу вэ?